хууль дүрэм өөрчлөлт, нэмэлт өөрчлөлт оруулаад шинэ хууль гаргаад байдаг. Амьдрал дээр олон жил яг л нөгөө юм давтагдал ингээл яваад байдаг л та. Тэгэхээр энийг таслан зогсоох ер нь чадах юм а чадахгүй юм. Эсвэл нөгөө сая таны хэлээд байгаа технологи руу энэ IT руу орж ийж л энэ зогсох юм уу гэдэг асуудал байна л та. Жишээ нь авилгатай тэмцэх газрын дарга нь дид дарга томилдог болох тухай бид нар энэ асуудлыг оруулж ирч байна. Үнэхээр даштава дарга өөрөө энэ хараат бас байдлаа авилгатай тэмцэх газрын хараат бас байдлыг хангаад яг өөрийнхөө тэр баг болоод авилгалын эсрэг авилгалыг эсэргүүцэх тэр соён гэрүүлэх ажлыг хийхт гар нийлээд нэг зүг хараад ажиллах дид дарга өөрөө сонгоод томилж чадах уу энэ хууль гараад. Өнөөдөр л гэхэд за нэг дөрвөн хурандагийн нэр хевлэлээр яваал тэр энийг зөтгүүлж байгаа юм байна, энэ энийг зөтгүүлж байгаа юм байна, тэр тэрний ард байна гэж яваад байна. Эргээд энэ хүндээ бас гай болоод баахан хүмүүст нөгөө одоо энэ дарга нар маань чихээ чихээ тэгээ тэр нь хоорондоо маргалдаад нөгөө л энэ хоёр тишээ хардаг юм давтагдаад явчихгүй гэх баталгаа байгаа юм уу хуульчин сайдаа? Би энийг асууж байна л да. Яг үннээр авилгатай тэмцэх газрын дарга даштава дарга өөрийнхөө хүн томилээд тэр эрхийг энэ хүнд өгөөд энэ хүн байгууллагынхаа бие даасан хараат бус байдлыг хангаад ажиллаад явж байл энэ бол гайхамшиг. Тэгвэл өстө хоёр гараа өргөд дэмжигд бэлэн байна л да. Харин бид ийм өөрчлөлт оруулаад тих боломж байна уугүй юу гэдэг асуудал өөрөө бас жоохон эргэлзээтэй байна л да. Нөгөө талаас нь ингээл авилгатай тэмцэх газрын дарга дид дарга хүссэн хүсээгүй ингээл тухайн дөрвөн жилээр сонгуулийн үр дүнгээс маш их шалтгаалдаг. Ялсан намын төр засаг нь яаж игэл өөрийнхөө хүнийг тэнд тавих гэж зүтгэдэг энэ тогтургүй байдал удирдлага дээр нь бол маш олон жил үргэлжилж байгаа л да. Тэгээ ялангуяа сүүлийн үед ингээд цагдаагаас хүмүүс авчраад томилцдаг. Тэгээл энэ өөрөө тогтургүй байдал үүсгдэг, самар самарж агаад яваад өгдөг. Гэтэл тэнд нь олон жил ажилласан мундаг одоо комиссаруд нь байж идэг. Тэднийгээ мохоогод явцдаг нөгөө шударга үний төлөө тэмцээч хэрэг байна уугүй юу гэж асуудал үүсдэг. Бид энийг арилгах гэж өнгөрсөн одоо нөгөө 40 хэмээ хөтөнд хонгол зогслоо гэд бүгдээрээ жагсаал байцгаж ирсэн л тээ. Тэгээ энэ үр дүн гараасаа гэж би бас харж байгаа. Тэрнээс биш одоо ер нь улс төрчид эсвэл бизнес ихэн ч юм уу бас л тийм байгаад шээ захиалга өгдөг ч юм уу тэдний захиалгаар ажилладаг цагдаад ч тэр одоо тагнуул дээр ч сая тийм гараал байгаад энэ авилгатай тэмцэх газар дээр ч гэсэн хүмүүс нөлөөлөө за тэрийг нэг тэгчих илүү л ингэч гэ тэн дотор нь өөрсдөө хүмүүсийг оруулаад ажилуулах гэдэг гэсэн юмнууд бол ингээл гараал яриал энэ үн ч юм хутлаа ч юм бодтой ч юм үгүй ч юм уу гэд а тэгсэрнээ яг үнэхээр тэр авилгал авсан үнэхээр олон төмний нүдэн дээр хин хинбэ гэдгийг мэдрэгдээд байх тэр хүмүүсийн тухай таг байдаг юм эсвэл хэрэг нь хаагдцсан яваад байдаг юм уу а тэгсэн хэрнээ нэг жижиг сажиг юм болохоор нөгөөдөлийг оролдоод нөгөө хэрэг нөгөө дуулаа шуугаа нэг хаах гэдэг юм уу нэг тийм бохор юмнууд өнөөдөр гүртэл хууль хүчний байгууллагад байгаад байгааг Нямбаатар сайдаа та хүлэн зөвшөөрөх үү энийг та сайд байгаад үед шин одоо өөрчлөлт чадах уу та одоо оруулж ирнэ гэж байгаа нэг нь энэ асуудал орж ирнэ нөгөөх нь сая яриад байгаа гурван газар мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулж байна гэдэг нь л да. Тэгэхээр энэ мөрдөн шалгах ажиллагаануудыг нэрээ нэгтгэхэд нэг толгой зорилготой болгоод явуулах хэрэгтэй байх. А дээрэс нь өнөөдөр авилгатай тэмцэх газрын бүх мөрдөн шалгах ингээ бүх хүмүүс нь комиссар гэдэг тийм нэг цолтой байгаад ач хоо. Уг нь бол тэр мэрэгжлийн салбарынхны өмнөх хүмүүсийн удирдлагуудын ярьж байгаа бол тэр яг мөрдөн шалгах үйл ажиллагаа явуулдаг хүмүүс нь өөрсдөө комиссар гэдэг цолтой байгаад ингээ явж байвал энэ өөрөө бас нэг талаасаа одоо ажил үр гүйцэтгэхэд би даасан байдлаар ажиллахад хэрэгтэй юм а гэсэн саналуудыг бас хилдэг юм. Тэгэхээр би эхлээд энэ асуултандаа хариулт аваад тод. За Нямбаатар сайд асуулт нэр. За ер нь бол бүгд л нэг зүйлийн талаар л ярьж байгаа гişүүд маань. Юухэр бидний зөв тогтолцоо руу оръё. Энэ хууль шүүхийн байгууллага бусдыг энэ хуулиар олгосон эрх хэмжээгээр далайлган сүрдүүлдэг. Улс төрийн дарамт шахалт үзүүлдэг. За эд материалын булаан дээрэмддэг. Ийм тогтолцоог бид нар бүр мөсө халиял гэдэг ийм зүйл дээр бүх хүмүүс санал нэгж байгаа гэж ойлгож байгаа. Зөв өнгөрсөн 2012-16 оны хооронд бол энэ байдал хавтгаарад иргэдийн бохирдол бүр дээцгтэл хүрсэн шүү дээ. Улсын ерөнхий прокурор нь авилгатай тэмцэх газрын дарга нь тагнуулын дарга нь энэ одоо бизнесмэнүүдийг булаадаг, дээрэмддэг, тондог энэ ажил бүр гаарсан. Одоо олон хохирснаар гарч ирсэн шүү дээ. Татвар өөрийнх нь компани дээр татврын акт тавьсныхын төлөө тагнуулын дарга татврын хилцээний даргаыг
хэдэн жил хоронд явуулсан шүү дээ. Дуудаж ирж аваагаар нь өөчлөлт хуулгаж иж 20 хайлын шүүхэд хэлж нэг жилээр багсгууллаа гэд. Ийм одоо ертөнц гэж юу ахв? Өөрийнхөө бизнесийн өрсөлдөгчийн юу цахилгааны шугамыг дэлбэлээ гэдэг ийм хурд шийдвэрийг гаргаж ирсэн. Үлгэр домогшгүй юм яригддаг шин. Тэг бид нар бол энэ ямар ч юмсоо одоо намайг энэ ажлыг хариуцаад явж байгаа цагт энэ яамны харьяа цагдаагийн байгууллагч гэдэг юм ийм байгуулгын төвшөнд ийм зүйл гаргахгүй төлөө ажилланаа. Цаашид бид нар ер нь тогтолцоогоо засахгүйгээр ямар ч хүн энэ тогтолцооны гажууд л энэ нөгөө чөтгөрийн тойрогт ордог. Тийм учраас бид нар энэ мөрдөн шалах албаныхаа тогтолцоо, хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагааныхаа тогтолцоо, хэрэгт хяналт тавьдаг тогтолцоо, хэргийг шүүхээр шийддэг тогтолцоогоо илүү босронгуй болохгүй л явж байна. Бидний хамгийн тулгымжиг асуудал бол нэн яралтай шүүхийн хуулийг баталж энэ шүүхийн ерхий зөвлөл, шүүгчийн сахилгын хороо гэдэг энэ бүтэц тогтолцоог их хурл зөв нээлттэй сонгож шалруулдаг энэ чигүүрийг нэгдүгээр тогтолцоог бий болгомоор байна. Хоёрдугаарт эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаанд зарим зөвшөөрлийн тогтолцоонд өөрчлөлт оруулахгүй хэд төвлөрөл явагдаад байна. Гуравдугаарт мөрдөн шалах байгууллагуудаа харилцсан хяналттай болохгүй харилцсан давхар хэргийн харьяалал авдггүй тусгай субъектүүдийн хэрэг мөрддөггүй юм байж болохгүй. Одоо Алтуугийн даргаыг ерөнхий сайд байх үед прокурорын мөрдөн байцаах халбыг бүр болохгүй болоод татан болгосон шүү дээ. Энэ нь нөгөө ерөнхий прокурор нь хэрэгээ үүсгдэг, өөрөө хяндаг, жинхэнэ хонглын эзэн болчоод арга буюу энэ тогтолцоог болгосон. Угтаа бол энэ байх тогтолцоо. Өөрөөр хэлбэл нөгөө тусгай субъектууд тагнуул цагдаа шүүх прокуророо өдөөсөн гэмтрийг за мөхөг энэ ч юм гэж нэг минут тодруулъя. Ямар сайд гүцэтгэхэд хариултаа гүцэтгчөөрөө төрөн бияс нөгөө зэрэг дивийн тухай асуусан бүх хүн комиссар гээл яваад идэг. Харин тэр мөрдөн шатгах үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс нь ийм зэрэг дивтэй байвал яасан гэсэн сануулдаг бас салбарын хүмүүс нь өмнө бас яриад гаргаад төхөрлөнг гүшүү тавиал идэг гэсэн. Энэ дээр ямар бодолтой байна гэж. Хоёрт нь улс авилгата тэмцэх газрын даргаыг улсын хурлаас томилдог энэ албан тушаал. Өчигдөр бид нар эндээс нэр дэвшүүлж томилдог томилгоо өөрөө шударга ёс зүйтэй хараат бас байх тухай бас ярьсан. Тэгэхээр за одоогийн авилгата тэмцэх газрын дарга дид дарга яг өөрийнхөө итгэл үнэмшлэр сонгох нь зөв за сонгоод явах гэж байна. А тэр хүнийг бас бид нар энд орж ирээд тийм ээ томилгооны нээлттэй сонсгол хийдэг байх нь ол зөв гэж хараад байгаа. Бид нар энэ сая прокурорын хоёр орлогчийг нээлттэй сонсгол хийгээд хин химбэ гэдгийг маш сайн харсан. Их зүв юм байлээ. Тэр хүмүүс ч гэсэн ингэж яаж ажиллах вэ гэд өнөөдөр хараад ахт бас аваа ус төрчихгүй би дагаад ажиллаад байгаа нь харагдаад байл да. Тэгэхээр энэ тал дээр байр суурь бас сонсоо. Энэ ер нь зүв юм шиг санагдаад байгаа. За, Нямбатар сайд. Тий яг одоо бидний оруулж ирж байгаа төслөөр бол авилгатай тэмцэх газрын дарга нь өөрөө дэд дарга томилно л гэдэг ийм нэмэлт өөрчлөлт орж ирж байгаа. Энэ төслийн агуулгаар бол их хурлын томилгооны сонсгол, нээлттэй сонсгол энэ төр явуулах тухай зохицуулт бол огт орж ирээгүй. Зүгээр их хурлын дарга хэд хэдэн удаа ч ярьсан бид нар ер нь яриад байгаа зүйл бол энэ сонгож шалгуулалтын засгал гэдэг юм руугаал бүх байгууллага шилжээл гэж. Хин нэг субъектийг төлөөж томилогддог, хин нэг байгуулгыг төлөөж томилогддог томилгоо бол тэр эзэндээ үйлчлэнэ л гэсэн үг. Тийм учраас цаашид их хурлаас томилогддог, сонгогддог тогтолцоон дэр дандаа нээлттэй сонгож шалгуулалт явуулдаг. Тэр зүүн өмнөд Азийн завгар руу шилжиж энэ сонгож шалгуулалтын засгал руу бид нар шилжиж чадчихжээ. За одоо эрхэм гишүүн